Okay, so өнөөдөр ер нь сүүлийн 3 нөгөө яг сэдвээ орж байгаа шүү дээ. Тэгээд May SAT бас cancel болсон. Энээс цааш яаж үргэлжлэх вэ гэж бодоод л байна. Та нар санаа оноо юу байна? One-on-one counseling. One-on-one counseling? Okay. Нэг юу mock test-үүдээ 7 хоног болгоомж 14 хоногт нэг ч юм уу. Тийм болгож байгаа. So энэ 7 хоногт угаасаа mock test авахгүй шүү за guys. Тэр mock тэр номон дээр нь бодчиод дараа нь оруулчих болох юм уу? Метр дээр. Би харин тийм багшаа яа. Амар нүд өвдөө. Өдөх mock гэхээр нөгөө бидний 3 дахь mock чинь яг нөгөө college board-ын 3 дахь нь байсан шүү дээ. Би шууд 4 ингээд яахгүйгээр зүгээр 4 цаг ингээд бүх мат дөрүүлэнгийн хийчээд за оруулаа гэсэн чинь 6 дугаар mock гэсэн өөрөө байсан шүү дээ. Тийм тэрийг юм бол би нөгөө өөрөө оруулаагүй болохоор тэрийн нэрлэхтэй ихмээ оруулсан байхгүй юу? Ихмээ нэрлэхтэй жоохон бэлдэлсэн юм шиг. Ихмээ маар. Гэтэ next week we're going to take a mock so. Okay. Гадаад руу явж өгвөл хуваар нь явах бол юу гэсэн үг вэ? Үгүй. Гэтэ college board-ыг бүх улсад яатсан мэт SAT-ийг цуцалсан биз дээ. Yeah, probably America ч хүртэл одоо quarantined байгаа шүү дээ. So I'm guessing everywhere гэж бол. TOEFL гэхдээ амар сонирн байгаад байгаа гэсэн тий яг cancel болсон үгүй мэддэхгүй. Харин TOEFL ерөөсөө quarantine-лтэй хахад л болоод байсан шүү. Болоод байсан. Аваад байсан юм уу тий? 2 сар тавьсан шүү дээ 3 сард. Тий. Бидний маск зөвлгүүлээ гарыг нь саниталзуулж агаад бүгдэнд нь бэлгийн өмсөж агаад тулсан. Тэр үчи олон улс даяар карантин зарлаг үүсэн мэт. TOEFL ETS-ээс өөрсдөөс нь яг зарласан юм бол байхгүй байгаа шүү дээ тий. Манайхыг college board-аас зарлаж байгаа болохоор гайгүй болчоод I think there's going to be a makeup test in maybe July or August or maybe September, but I don't really know. We're still going to have to prepare for it. Right, guys? SAT гадаад тулсан болов Монголд угаасаа өгдөггүй л дээ. SAT мэдхгүй байна. TOEFL mock test. Yeah. Бисаа мэдхгүй байна. Нарангаас суугаарай. За. Явчсан SAT-ийнх бол 2-7 хоногт нэг болгож байгаа. За эхлэх үү дээ. 52 л болчих. Okay, so today oh my god, за вечер. Намайг хост болгоогүй байна. Та нэг гэрээс гарч байгаа юм? No. Дэлгүүрлүүл орж байгаа. Хажуутлаа. Их хүмүүс бүр тоохоо болцсон юм шүү. Гадуурлаа пиглэлээ. Би бүр цаан сараас хойш гараагүй. Wow. Эмри. Okay, so got it. Алччдэр такс соус. Dessert байсан тийм. Манайд энэ амар их хүмүүс цуглаад сагснаас тоглоод л. Эндээ би writing шивчихлээ. Reading шив. Okay. Это болохгүй. Яахгүй мó? Болохгүй. Пол авахгүй мó? Би хүсэж тахтаа авна шүү дээ. So you guys have to be paying attention. За. Чатээ. Okay. За. Infographics чинь шууд шулуухан те графика хараад асуултанд хариулт чинь. За тэгээд зарим юунууд асуулт нь болохоор зөвхөн яг графика хараад хариулах асуултууд байдаг шүү дээ тий. So энэ дээр ерөөсөө
passage байхгүй мөртлөө дан graphic нөхцөл байгаа зү. So this means зөвхөн graphic хараад хариулах асуултууд байгаа гэсэн үг байхгүй юу? So let's begin. За шинэ сар. According to the paragraph, which statement is true about peak hard drive capacity in 2005? 2005 оны capacity-г нь харах юм байна. Хамгийн түрүүнд эхлээд true statement вэ? Хамгийн түрүүнд эхлээд graphic-ийнхаа title-ыг хараад x тэнцлийн дагуу юу байна, y тэнцлийн дагуу юу байна гэдгийг хальт харчин тий. Тэгээд асуулт руугаа ороод нэг юу асуусан байна гэдэг. За go. За kilobytes гэж юм. Тэгээд доотлолт нь аль дээр онууд нэ. За тэгэхээр одоо яг 2005 оноос яг ингээд тийшээ харах юм бол энэ ерөнхийдөө нэг 9 хавцаа ч юм уу тэр хавцаа мэлхтэй ерөнхийдөө одоо өмнөх онуудаас ингээд өсөж явж байгаа л гэж харах юм уу? Тогтмол өсөлттэй явж шүү дээ тий. Юусо буураагүй. За. It was double the peak hard drive capacity of decade earlier. Decade гэдэг чинь Нэг 10 жил өнгөрсөн 10 жилд. Decade earlier гэхэр чинь 95 оныг хэлж шүү дээ тий. 95 оноос хэд дахин их гэж. 2 дахин их гэсэн юм шүү. Double peak. Тий. Гэтэ 95 онд чинь 7 шүү дээ тий. Тэгэхээр биш 2 дахин ихэр чи 14 болох гэж байна. It was around 1 kilobyte higher than it had been 5 years earlier. Here, энэ бас байж болох юм. Around 1 kilobyte here. Яг 2000 оноос 2005 руугаа ойролцоогоор нэгээр л өссөн байгаа юм чинь. Байж болох юм. За. See. It was higher than peak hard drive capacity in 2010 гэхэр чинь энэ аль дээр 2010 он бүр 2005-аас өндөр байгаа аль дээр биш. It was 9 kilobytes lower than it was in 2010. Энэ бас биш. Lower than гэхэр чинь бүр 8-аар юу 9-өөр бага маа. Энэ нэгээр л бага шүү дээ. Энэ нэгээр л бага. Тэгэхээр зөв хариулт нь бий. Okay. Thank you. Учралт хоёрыг Which choice best summarize the information presented in the graph? In graph хамгийн graphic базаад хэлбэл юу вэ? Эднэр болохоор hard drive capacity is expected to peak sometime before 2020. Үгүй 2020 онд peak нь гарч ирнэ гэсэн. Тийм peak гэдэг чинь хамгийн өндөр цэгийг хэлж байгаа шүү дээ. Тэгээд тогтмол өсөд яваад байгаа үстэй. Бид энэ болохоор peak hard drive capacity was slightly higher in 1995. 1995 дээр нь болохоор 7 дээр өссөн байна. 2000 он дээр нь болохоор 8 дээр өссөн байна. Магадгүй. It's correct, right? За, орхичээ. See, expanding peak hard drive capacity has led to a large increase in computer sales. No, in this background. Peak hard drive capacity has increased dramatically since 1980. And what is the question asking for exactly? Which choice best summarize the information presented in the graph? Here D, summarize. Summarize гэж хэлж штэ тий. So D дээр яг overall graphic нь юу үзүүлж байгаа юм бэ гэдгийг хэлж чадж штэ. B дээр болохоор нэг specific ганц detail байгаа гэсэн тий. So that's not really summarizing the whole graph. Тэгээд D зүгсэн. Okay. За хоёрын нэг Indriya байна. Indriya. Okay. One. Яа, асуулт нь болохоор графикоос
нөгөө 2008 оны нөгөө mobile sale-ийнх нь хэмжээ гэх юм уу? Одоо юу тэрнийх нь аль нь үнэн бэ гинэ 2008 оных нь? За, график дээр юу үзүүлсэн бэ? За, график дээр болохоор global mobile phone desktop computer юу нэг энэ хоёрыг харьцуулсан одоо харьцаа гэх юм уу? Тэгээд тод хар өнгөөр нь болохоор нөгөө mobile phone-ийнх нь жоохон бүдэг саарал өнгөөр болохоор desktop computer-ийнх нь хоёуг ингээд онуудаар нь ингээд харьцуулаад ер нь болохоор нөгөө millions дээр нөгөө доллараар нь харьцуулсан байна. Тэгэхээр 2008 оноо харах юм бол mobile phone нь бол хав илүү байх шиг байна нөгөөдгөөд бол. Тэгэхээр энэ чинь эхнийхийг нь хариултыг унших юм бол it was slightly higher than the amount of revenue from PC sales in 2008. Энэ бол айгу өндөр зөрүүтэй болохоор биш гэх юм уу 2008 он нь. Тэгээ би хариулт нь болохоор it was similar to the amount of revenue from PC sales in 2009 гинэ. Яг адилхан боловч жоохон зөрүүтэй болохоор би энэ бас биш. Яа, энэ 2008 оны өндөр багныг энэ 2009 оны саарл жижиг багантай яриад байгаа шүү дээ. Тийм, тэгэхээр биш гэсэн адилхан. Амар ялгаатай шүү дээ. Тийм. За, хариулт нь болохоор it was similar to the amount of revenue from mobile phone sales in 2009. Одоо тэгэхээр 2009-ийн mobile phone-тэй бол ер нь бол өстэй маш бага Энийг яриад шүү дээ. Тэгэхээр яг уу байж болно. Бусдаас хэл ойрхон. За тэгээ дээр хариулт нь болохоор it was widely of proportion to the amount of revenue from mobile phone sales the previous year. Тэр өмнөх жилийнхаас гэхээр энэ жоохон биш юм шиг байна. Wildly out of proportion гэж шүү дээ. The previous year нь болохоор энэ 2007 он үстэй. Тэгээ 2007, 2008, 2009 ер нь бол амар жоохон зөрүүтэй байгаад байгаа үстэй тий. Жоохон нөө өссөн. Wildly out of proportion гэхэр чи амар зөрүүтэй байдаг. Амар зөрүүтэй гэсэн үг хэлж байгаа байхгүй. Тэгэхээр хариулт. Хариулт нь зөв гэсэн. Окей, тэргэл хоёрыг Which information base summarize the information presented in the graph? A. The gap between revenue from mobile phone sales and PC sales has increased significantly. За энэ дээр юу ярьж ер нь бол нөгөө нэг яг mobile тэгээ desktop computer хоёрынх нь зөрөө нь илүү ингээд ихсээд байсан гэдэг. Ер нь байж болж юм. Байж болж юм тий. Revenue from PC sales increased more rapidly than did revenue from mobile phone sales. Тэгээгүү харин mobile phone илүү ингээд rapidly өссөн. See, revenue from tablet sales may soon overtake revenue from mobile phone sales. Ер нь бол tablet гэж орж ирээгүй тэгээд tablet гэж юу орж ирээгүй шүү дээ. You don't know. Revenue from mobile phone sales has risen steadily while revenue from PC sales has declined. PC sales and decline хийг болохоор биш. Жоохнор л өссөн. Тийм. Жоохнор өсөд явж өнгөсч л байгаа шүү дээ, тий. Ухаан ихэр чи буурсан гэсэн. Тэгэхээр Okay, thank you. Хүслэн байна. Ano. Yep. Okay, 3. Okay. Data in the graph provides most direct support for which idea in the passage? A. People increasingly prefer mobile devices for numerous common tasks. In
revenue харуулсан болохоос нөө task харуулсан учраас тэгээд биш. No, numerous common tasks болох энэ graph дээр болох нөө common task revenue харуулсан нөө common task гэж. Гэтэ most direct support for which idea in the passage штэ. Яг бид нар passage-ийн үг байгаа штэ. Яг passage дээр mention the idea-нууд ер нь бол technically ABCD дээр орж иж гин гэж үзэх байхгүй юу. Тэгээ graphic нь энэ одоо statement-д юу болж одоо evidence болж чадж гин үү support хийж чадж гин үү гэдгээс нь л харах хэрэгтэй байхгүй юу. It doesn't matter if it's not mentioned on the graph. Support хийж чадж гин гэдэг талаас л. So A дээр гаргаж байгаа санаа нь юу вэ? Тэр гарч байгаа санаа болохоор хүмүүс юу гар утсыг олон юу ихтэл олон юу гэх юм бэ? Юу нь олон ажил хэрэгэлдэг гэсэн байна. Гэж шүү дээ. So энэ дээр бол гараад үзвэл нөгөө consistently mobile phone revenue амар өсөлттэй яваад байгаа юм чинь. Valid conclusion байж болохоор байгаа зү. Okay. So maybe. Yeah. That be consumers prefer to buy from companies whose products are familiar to them. Companies in the computer-ийн талаар ч нөө дан company яриг болохоор тийм ямар компанигаас хэдэн утас авч ийн вэ? Хэдэн компьютер авч ийн вэ гэдэг нь юусаа байхгүй байгаа шүү дээ. So we can eliminate B. Mobile sales in new markets are sustainably higher than mobile sales in established markets. Энэ болохоор global mobile phones in нэг юугаар ярьж тусдаа market яриг учраас. New market, established markets гэж market-ууд ерөөсөө яриаггүй те. So B, not C. Tablets can now perform many of the same functions as mobile phones. Энэ болохоор mobile phone, desktop computer ярьж байгаа нөгөө tablet ерөөсөө яриаг учраас. So not D. So best answer is A. Yep. Good. Thank you. За 3-1 Марл өнө. Okay. 1. Information figure is in trips, person trips, business. За зөвхөн figure 1-ыг асууж шүү дээ. Figure 1 дээр юу харуулж? Нөгөө нэг юуны нөгөө нэг зорчигчдын юу нь болохоор юун дээр метрон дээр тэгээд буусан дээр би таа. Daily subway and bus uses in 5 major cities. X-ийн дагуу нөгөө city-нууд нь тэгээд Y-ийн дагуу trips per person гэж явж шүү дээ. За тэгээд яг нэг үсээгөө шүү дээ. Нэг 0.25-аар л өсөд яваад байсан юм шүү дээ. Тэгж басан хараад. За A. Takes up and poses at similar rates биш. Similar rates гэхээр зөвхөн Лондоныг харж байгаа шүү дээ. Here. Right. Тийм. Тэгэхээр similar гэхээр чинь тэнцүү байх хэвээр ялгаатай байна. Тийм. Are initially relevant or poses in байж болох уу? Байж болохоор юм биш үү? Okay, why? Relevant гэдэг чинь яг юу лээ? Найддаг гэсэн. Найдах, rely гэдэг чинь найдах гэсэн. So энэ би дээр юу нь бол гаргаж байгаа санаа нь зүгээр are unusually reliant on bus гэж чинь бусад юунуудаас city-нуудаас илүү нөгөө юунд хүмүүсүүд нь автобус ашиглах гэсэн. Тэгэхээр бусад city-нуудаас бүгдээрээ өндөр юм шүү дээ, тий? Бус нь. Тийм. Okay. So B could be C. Similar take at least one subway trip daily. Өдөрт ядаж нэг subway. Тэгэхээр биш.
Яа, энэ дээр болохоор 125 гэж үз шүү дээ, тий. So, энэ дээр болохоор trips per person нэг хүн өдөрт хэдэн subway trips авдаг гэхээр 125 байгаа үстэй. So, that's like 4 өдөрт нэг удаа subway ордог гэсэн үг байхгүй юу? Энэ дээр болохоор daily гэж хэлж байгаа юм чинь can eliminate C. So, D. Takes up about the same rate as people in New York. New York the үгүй. Same rate гэхэр чинь тэнцүү байх хэрэгтэй шүү дээ. Okay, B is correct. За, мантухай. За. Which of the following statements about bus in New York City is best supported by information in figure 2? A, it reached its highest point in 2010 гэж байна. За жаа. Эхлээд figure харбал figure ойлгож байна уу? Аха. So тэр нийт одоо 1970 харбал нийт let's say it's 2.2 байж шүү дээ, тий. Тэрнийх нь 1.2 subway тэнгуүтэ үлдсэн нь bus байгаа байхгүй юу? Аха. Давхцсан бол биш шүү. За нийт тэрнийх нь тэр хэмжээний bus тэр хэмжээний subway шүү. Not subway is 1.2 and then bus is also 2.2 гэж биш шүү. За. Аха. За тэгэхээр it reached its highest point in 2010 гэдэг нь false. Яг тэгэхээр бас нь болохоор яг 1970 За. Бас бас нь болохоор 1970 онд илүү их байсан харагдаж байна. Okay. And B is it was lower in 1980 than it was in 1990. It's incorrect. Яг тэгэхээр 1980-д нь харин ч эсэргээрээ 90-ээс их байсан харагдаж байна. Yeah, I guess it began to rebound after 1990. Rebound хэрэг үү? Ер нь дахиж ихсэн гэх юм уу да. За, ирж авсан, I guess. And тэгэхээр энэ нь correct age магадгүй. And D нь болохоор it declined in every decade. 10 жил тутамд багассан гэхээр буруу байна л да. Яг л 90 оноос хойш буцаад 90 он хүртэл багасчаад 90 оноос хойш ихсэн байна. Тэгэхээр yeah, C is correct. Okay. Thank you. Их баяр. 3. Answer. The information in figure 1 supports the author's point that buses are growing in popularity as means of urban transport by indicating that. Энэ дээр болохоор тэр нэгдүгээр зурган дээр гарсан нөгөө бус нь болохоор ер нь хөгжиж байгаа гинэ. Ингээ алдартай болж байгаа гэж байна. За A дээр нь болохоор many people around the world take at least one bus trip every day гинэ. Тэгэхээр чин энэ хотлаа шүү дээ тий. Хүн тэр нэг нэгдүгээр графикаас харангуут чинь нэгтэй юм баг байхгүй тий. Үгүй шүү дээ тий. Bus энэ дэр за дараагийн bus ridership surpasses subway ridership in some major cities гинэ. Энэ дэр болохоор bus нь болохоор subway хамаагүй нэг илүү их алдартай гэдэг нэг тэр. Тэнгүүд тэн дээрээс харангуут New York, Tokyo, Hong Kong 3-т subway их байна. Тэгэхээр яг сам байж магадгүй л гэхдээ 3 амт цогт нь метро нь л үсэн юм. Тэр зөр орхиж байгаа. So people in Tokyo make far more trips by bus daily than they do trips by subway гинэ. Tokyo тарах юм subway-ийн бүр хамаагүй хүн. Тэгэхээр энэ C-ийг бодлоо. The number of bus trips taken by people in some major cities has substantially increased гинэ. Increase хийсэн гэдэг нь харуулахын тулд чинь хоёрыг хэрэглэн тий. New York тэгэхээр энэ дээр increase гэж байхгүй болохоор
хотлоо. Энэ одоо байгаа байдлыг харуулж болохоор тэгээ би Yep. Би дээр нь болохоор яг some гэдэг нэг хоёр нь яг илүү шүү дээ тий. Тэгээд яг хоёр нь илүү байхаар чинь still нөгөө юунууд нь growing in popularity гэдэг нь бол харуулж чадж байгаа биз. So B is correct. Okay. Тэмүүлэн дөрөв. Yeah. Taken together, the graph suggests that public transit users in New York City гэсэн байна. Тэгэхээр одоо хоёр графикад хоёулыг нь харна гэдэг. За. Эхнийх нь uses buses more often today than they did in previous decades. Then графикийг харуул одоо жишээл 1970 онд ингээд бас use нь бүр амар их байжснаа. Багасаад тэгээд буцаад баг зэрэгээр их чинь гэхээр яг бүр бүх previous decade-үүдээс бас more often гэж яриад биш ч юм уу да. Тогтмол өсөөгүй шүү дээ тий. Ингээд fluctuate хийсэн шүү дээ. Тий. Тэгэхээр энэ биш. Би нь болохоор use buses about as often as they use the subway. Хоёр график дээр хоёулын дээр нь бүр хоёулаа ингээд ялгаатай арай өөр percentage интертэй байгаад болохоор арай биш юм шиг байна. As often as they use the subway гэхэрч тэнцүү байна гэсэн үг шүү дээ тий. Тий. Буруу. Yeah, seen rely more heavily on buses than do public transit in other cities. No. Яг жишээл ихний график дээр харагвал subway-ийн бүр хамаагүй их байгаа болохоор. Бусад сэтинүүд нь яаж юм уу? Илүү их. Тий, илүү их бас prefer хийж байгаа шүү дээ. London, Singapore, бүгд New York-аас илүү бас ашиглаж шүү дээ. Тий. Тэгээд elimination гэдэг яг тийм болж байна. Increasingly prefer to travel by subway. Тэгээ нөгөө хоёр дахь график дээр нь бол subway-н бас ихсээд явж байгаа. Тэгээд ихнийх дээр subway нь илүү шүү дээ бас. Тий. Okay. Good. За. Okay, энэ passage сэргээгээд уншсан уу guys? Чулуу хөдөлдөг. Yeah. So for some reason, solving the mystery of Death Valley is walking rocks гэж шүү дээ. So for some reason, rocks нь болохоор traveling more than 100 yards нэг мэтэд ингээд хөдөлсөн байдгаа гэж шүү дээ. Тэгэл амар олон speculation ялсан. Some people say aliens, some people say UFOs and whatnot. Гэтэ this person, a scientist, Lorenz, believes that there's a scientific explanation for it. Тэгээд scientific explanation юу байсан бэ гэхлээр нөгөө ice юуны ачаар ice core гэдэг нөгөө мөс очиж наалдаад ингээд юухаараа илүү нөгөө яг салхинд мөс очиж наалдаад илүү ингээд жоохон үргэнгүүт салхинд ингээд хийсэгдээ тэгээд ингээд жоохон ингээд хөдөлсөөр байгаа 100 yards хөдөлсөн байдгаа гэдэг ер нь бол тиймэрхүү conclusion draw хийсэн шүү дээ тий. Тэгээд энийг болохоор цааш нь яаж discovery хийсэн бэ гэдэг нэг small experiment дээр бас тайлбарлсан байсан шүү дээ тий. За ер нь иймэрхүү passage байсан. За let's look at one. Төвшинбат. Гараа. За. According to the graph, which statement is true about wind speeds at racket track player in 2009? So, 2009 racket track player. Peak wind speed is increased during every month between November and March. 2009 peak speed нь ихсэж байгаа 90 болж байгаа 89 руу буурсан байна тий. Тэгэхээр энэ биш байна. Тэгээд average wind speeds increase during every month between November and March. Average wind speed. Average гэхэрч энэ дэлхийн харж юм гэсэн үг шүү дээ. Тэгээд дахиад ихсэж байгаа 21 болсноо буцаа буураад тэгээд минус биш байна. Average wind speed in February was substantially higher than it was in December. February or November. Substantially higher гэж бүр харин ч бага байх болохоор син
биш байна. The lowest peak wind speed occurred in November. Тэгээ энэ л үнэн байна. Тэгээ C дээр болохоор нэгээ л өссөн биш үү те. Тэгээ substantially higher гэхээр нэгээ л өссөн байгаа юм чинь гэнэ юм. The lowest peak in Aris яг November болчихно те. Тэгээд зүйл байна. Okay. За, хоёр дээр Laura. Which choice is best supported by the information in the chart? Peak wind speeds in 2009 were higher in every month than they were in 2008. Тэнгүүтээ энэ нь болохоор 2009 оны яг өндрүүдийнх нь шээ салхины дээд юунууд нь болохоор дандаа 2008 оныхоос их байсан гинэ. Бүх сарна. Гингүүт худлаа байна. Right, December, January дандаа худлаа. Арай бага. Okay. Тэгээд average wind speeds in some months exceeded peak wind speeds in others гэнэ. Зарим саруудын юунууд нь зүгээр яг дундаж юу нь болохоор яг хамгийн дундаж салхины хурд нь хамгийн дээд салхины хурдаас өндөр байсан гинэ. Гингүүт бас худлаа. Average нанда 20 гэж яхад peak wind speed нанда 60-70 гэж байгаа. The windiest months at racetrack playa were February and March гинэ. Хамгийн их салхитай юунууд нь болохоор 2 3 дугаар сар байдаг гинэ. Тэнгүүд яг энэ яг юугаараа харах вэ гэхээр average-аараа харна. Average-аараа болонгод дандаа February March нь 23 25 22 24 гэх юм уу дандаа бусдаасаа илүү өндөр байна. Жоохон доошлолчих болох байна. Надад доотлол нь D харагддаг. Peak wind speed in February 2009 was higher than peak wind speed. 2009 оны 2 сарын өндөр нь биш арай салхи нь 2008 оны 2 сарын салхиас илүү байсан гэнэ. Ингүүд 2 сарын 2009 оных 90 байна. 2008 оных 92 харин эсвэргээрээ 2008 оных нь илүү их байна. Тийм болохоор син зөв хариулт юм байна. Okay. За, бүрийг хулан. Амар хоёр юм. Okay, Ариунбат. Хулан Ариунбат. Дөрөв хулан. За, хулан ганц зэрэг. Бүх хулан байхгүй юм. Хулан мөхөт. Байна. Okay. За, гурыг. Which of the following statements from the passage is represented by the chart гинэ. Энэ дөрвөө лайн уншиж агаад аль энэ чарттайгаа тохирч байгааг нь олох юм байна. За 16-аас 17 гинэ. But I have always believed that this is something science could solve. Энтэй болохоор ямар ч тийм чарттай холбоотой юм гарахгүй байх шиг байна. Wind speed ярьж явахд бол энэ зүгээр science solve гэж бодно гэсэн юм шиг. За. 23-аас 26. Winds that the player aren't strong enough, some scientists believe that they would have to be 100 miles per hour or more to blow the rocks across the valley. Энд дээр ерөөхдөө тэр нэг газар байгаа салхины хүчний талаар ярьж байна. Wind speed-ийн талаар ярьж байна шүү дээ. Аха. So could this be байж болох юм. Аха. Okay. За 39-42. The key Lawrence says is that the lifting by an ice collar reduces friction with the ground,
to the point that the windmill has enough force to move the rock. Энд дээр бас яг тэр chart-ыг салхины хүчтэй холбоотой ерөөсөө юм яриа. Ice color гэдэг нөгөө юугаа танилцуулаад явж штэ тий. Биш юм. Өөрийнхөө бодлыг. За 58-аас чаар. Нэг асууч. Жон дэлхийн юм тавт өдөр. Дэлхийн болж байгаа хүлээж өгөх үү? Any of the theories may be true at any one time, but ice rafting may be the best explanation for the trails we've been seeing. За энэ дээр болохоор нэг тийм theory-ны талаар ярьж байгаа болохоор ерөөсөө бас холбоотой биш. Тэгэхээр ганц салхины талаар ярьж байгаа юм болохоор хариулт бий. Яг specifically wind speed-ийг яриад байгаа шүү дээ. Chart гаргаад байгаа шүү дээ chart-ын дээр. Болно гэсэн. Okay, good. За, мөхнөр юу гэнэ? Та өдөр mock test авахгүй гэсэн шүү дээ. Тэгсэн мөртлөө schedule-аар харсаж байгаа. Yeah, I know. Тэ байхгүй. Okay, та нар individual юу хийн гэсэн шүү дээ. Or individual counseling хиймээр ингэсэн. Individual counseling гэдэг юу ярмаар байгаа вэ? Би бас тэрийг ойлгохгүй байна. Яг уу SAT дээр individual counseling хийж болдог л доо. Ингийн шүү шээ. Яг алдаад байгаа юмаа ярилцаад тэг яг ингээд бүх mock test-үүд дээр ингээд анализ хийгээд яг ийм юм дээр их алдаад байна. Тэгээ тэрэн дээр илүү ажиллана тэгээд чи нөгөө analysis хийгээгүй эхний хоёр mock test-ээр ярьж байна уу тий? Ер нь Тэхимшил би ойлголоо сая. Private counseling гэхээр. Private counseling гэдэг үү? Okay. За, I can go яг хүн болгонтой уулзаад яг ямар юу илүү хэцүү байна, юун дээр ажилламаар байна гэдгийнх нь individual opinions-уудыг авчаад юуж болно л доо. Or we can have just a survey and I can бүх юунуудын чагсааж юуж байгаа poll авчиж болохгүй юу шууд. Бүх сэдвүүдээ чагсааж байгаа та нарт нөгөө хамгийн хэцүү байгаа юунуудаа сонгонгуудаа би тэрэн дээр нэмэлт материал олоод тэгээд нэг assignment-д нэр өгөө тэгээд analysis хийгээд явж болно л доо. Аль нь poll нь шулуухан байх уу гэж бодож байна те. Okay, poll. За би тэгвэл өнөөдөр poll тавьчих тэгээд энэ дээр яваад яваарай за. Okay, гэтээ нөгөө зүгээр ер нь individual counseling амаар байгаа хүмүүс байгаа юу? Yeah. The би тэрэн дээр бас time workout хийгээд юу тавьчих за. Цагаа авах. Цагнууд бас чагсаагаад бичиж тавьчих. За. Now we're gonna do modifiers. The modifier чи юу вэ? Can anyone tell me what are modifiers? Сонсож байна уу guys? Тэгэхээр okay. So modifiers нэмэлт мэдээлэл өгдөг гэжсэн шүү дээ. They modify the subject. Тэгээд dangling modifiers гэдэг нь яг өгүүлбэрийн хамгийн ихэнд ордог. Тэгээд араас нь шууд хасал орох хэрэгтэй байдаг гэсэн тий. The misplaced modifiers нь болохоор эсрэгээрээ хаанч орж болно. But you have to correct it. гэдэг маягаар явах хэрэгтэй шүү дээ.
Заримдэр нь поо гарчраг юм уу те? Пол гарчраагүй юм байгаа лээ. Окей. За дараагийн гарчихгүй бол бас хэлээрэй за. Okay. Number 1. Who wants to do number 1? Let's have Soimpano. Soimp байхгүй те. Майка нээж болдоггүй. Окей. Ойхон. Бэн. За, нэг. За. Of the period. 18 days on July 12. She made her first step while wearing a peach bag with strap on her feet. B umbaloo C юм шүү. So why is it not A? Нэг жоохон санал харагдаад байна. Үгүй юм лөө. In 1876, the 23-year-old Spolterini became the only woman ever to cross the Niagara Gorge over a period of 18 days on a tightrope. So энэ дээр болохоор on a tightrope гэдэг нь болохоор юу ч байгаа зү тий. Яг 18 хоногтой хийсэн гэдэг санаа гарах гэдэг байгаа зү. Энэ нь урд орчоор тэрийг нэг гаргаж чадахгүй байхгүй юу? Right, I'm jumbled up болж штэ. The B became the only woman ever to cross the Niagara Gorge on a tightrope, accomplishing that feat over a period of 18 days. Гэвч on a tightrope гэдэг нь болохоор яг хийсэн tightrope-оор ингээд cross хийсэн гэж байгаа штэ тий. Тэрийг нь болохоор яг 18 хоногт хийсэн гэдэг 100 яг modifier нь зөв байрлуулсан байна тий араас нь ороод. За C became the only woman ever to cross over a period of 18 days. She did this on tightrope. Тэгэхээр энэ болохоор нэгт grammar mistake байна шүү дээ. Comma splice болчих. Тэгээд яг ингээд 18 хоногт яг Niagara Gorge-ийг яг ингээд юусан алхсан хүн биш шүү дээ тий. Яг cross хийсэн хүн биш. Яг tightrope-н дээр хийсэн ганц эмэгтэй нэгтэй. Right? Дээр хогтгийн өөрчлөлт шүү дээ. За D on a tightrope and furthermore doing this on tightrope. За and furthermore with Emily Rogers. So it's B. Okay, хоёр солонго. Hold on. Okay. So guys, гэс гараа өргөө явчихдаг уу? За ихшиглэн за. Ихшиглэн за. Төв. Сая намайг хийг байсан. За. Гэрн хоёр дахь нь
Balancing on 2.25-inch wire, she crossed the falls just north of the lava suspension bridge. Одоо байгаа нь зөв сонсогдож байна да. Тэгэхээр эхлээд нөгөө юуныхаа хэмжээг нь яриад тэгэнгүүтээ тэр давсан гэдэг нөгөө шийгээд юу эзнээ оруулж ирээд яг цаашаа яриад явах үргэлжлүүлээд balancing on a 2.25-inch wire гэдэг нь болохоор dangling modifier шүү дээ. Тэгээ balancing гэдэг who is balancing гэдэг нь болохоор шууд одоо subject нараас нь явах хэрэгтэй гэсэн шүү дээ. Тэгвэл бус subject дандаа шин байхгүй. Тийм. Бус дээр нь болохоор бүгд юу шүү дээ, тий. Тэгээд age болно. Okay. 3. Yarosan. The bags harm the animals that consume them. Тэгээд тэгснээ энэ багш өмнөхөн таслах юм уу юм уу? They're unable to break down in landfills. Wow. Гурлаа гарч байна уу? Аха. 2-3 заавчлаа тийм үү. За. Some 49ers traveled alone, but most formed companies that enabled them with other miners to share expenses and supplies during wandering. Бүр дэлхийн хөвчлөө шүү. 1-3. On July 19, the second crossing occurred while blindfolded. 3 days later, she crossed with her ankles and wrists bound. So, the second crossing occurred while blindfolded. Here. Subject нь second crossing. Тийм. Тэр нь өөрийгөө blindfold хийгээд болсон гэдэг утгатай болчихж шүү дээ. Does that make sense? Биш. За. Би энэ болохоор just north of the lower suspension bridge is where her crossing took place. Тэнгүүд lower suspension. 3 би. Yeah, the second crossing occurred blindfolded. Тэнгүүд бас нөгөө нэг second crossing нь өөрөө шууд болчиход байна. Ингээд юу яагаад. Бас subject гоо. Тэгээд scene болохоор Spilterni performed the second crossing while blindfolded. Энэ болохоор яг тэр хүн байгаа болохоор зөв. The second crossing occurred in a blindfold. Тэгэхээр бас нөгөө гурав шиг шал буруу юу лээ? Subject талцад байгаа болохоор scene. Yep. Spilterini perform хийсэн шүү дээ, тий. Яг тэр үнийгээ яг subject болгож байгаа ганцаас ч үсэн юм. За, өндрөл 4. And on July 26th, it crossed for the fourth and last time. Never again performing at Niagara. The story of her life remains a mystery. Never again performing at Niagara гэдэгний гол subject нь story of her life нь болчиход байгаа учраас эгийг хийж болно. За би энэ болохоор she never performed at Niagara again. Her life story remains a mystery. За энэ дээр comma splice үүсчих. Хоёр individual class-ыг ганцхан таслалаар илүүж болохгүй. За сэтэр нь болохоор never again performing at Niagara. The story of her life therefore is a mystery. За энэ дээр бас яг ата ер нь бол адилхан юм биш үү? За тэгээд тийм болохоор she never again performed at Niagara and the story of her life remains a mystery. За энийг болохоор хоёр одоо нэг individual class fanboys-оор холбогдсон. Тэгээд дээрэс нь тэр нөгөө нэг modifier нь зөв place учраас тийм зөв байна. She гэдэг нь яг subject нь болоо. Spilterini subject нь болоо явж шүү дээ. Okay. Thank you. Хоёр. Okay, Narahand. When President James Polk officially confirmed the discovery by James Marshall of gold at Scotter's Mill in Coloma.
Тэгэхээр нөгөө Discovery of Gold гэхийг Discovery by James Marshall of Gold гэд буруу байна. Тэгэхээр A биш. B-ийн болохоор The Discovery by James Marshall of Gold гэд бас адилхан байна. C James Marshall's discovery of gold at Scudder's Mills in зөв байна. Discovery of gold гэдэг болж. Шууд хэлсэн тийм. За. D-ийн болохоор The Discovery at Scudder's Mill by James Marshall of Gold in бүр хэлчихлээ. Yeah. Here's C. Okay. Good. Thank you. Anand хоёрыг And beginning their journey in spring of 1849, these prospectors took an overland road known as 49ers that was risky and mostly unknown. Here, these prospectors here in this. Тэгэхээр these prospectors нь болохоор subject нь л явж байгаа юу? Yep, beginning their journey in spring of 1849 гэдэг нь хин юм бэ? Хүн л яг ингээд өөрийнхөө journey хийх тийм. Тэгэхээр алийг хасч болж байна. Тэгэхээр C нь бол биш болж байгаа. Okay. These prospectors took an overland road in the 49ers. This known as 49ers took an overland road. These prospectors known as these prospectors known as 49 taking an overland road. За, known as 49ers гэж шүү дээ. Тэрийг яг нөгөө хүмүүсийн нөгөө prospectors гэсэн үг байхгүй юу? Well, overland route known as 49ers гэх чинь an overland route гэдэг яг нэг route-ийг ярьж байгаа мөртлөө 49ers гэдэг амар нөгөө юу жаа олон тондоо байгаад болохоор this does not fit байгаа. A байгаа зү. Яг бол overland known as 49ers гэсэн. Known as хоёрын ялгаа нь юу вэ? So known as 49ers took an overland road. Known as taking an overland road. Нөгөө юу юм шүү. Дөрмээр үзэх юм бол taking took гэдэг байгаа болохоор энэ чинь 1849 онд юм чинь took-нд зүг хаа. Took-н зөвлөлтөө гэхдээ яагаад зөв бэ гэхлээр it says taking and гिचгэр чинь бүтэн үйл байж чадахгүй. These prospectors taking an overland route that was risky and mostly unknown. Яг ингээд тэр route-ийг авснаар яасан гэдэг тэ. They took an overland route гэвэл яг уу шууд тэр route-ийг авсан. Сан гэдэг санаа явж байгаа. Okay. За. So B is correct. За, гам бэлэг гэж байна уу? Okay, хоолой. Зүгээсээ харцаад за some 49 traveled alone, but most formed companies that enabled them with older miners to share expenses and supplies during the long journey. Утхан буруу арч ирээд байгаа юм шиг. Them with older miners to share expenses гэхээр тэр юм биш заяа. Тэгээд мэдгүй. 3 нэстэй. Yep. So яг ямар санаа гараад байна. Some 49ers traveled alone, but most formed companies that enabled them with other miners to share expenses and supplies during the long journey. Зарим энэ travelers-ууд нь одоо нэг prospectors гэж яриад яваад байгаа шүү дээ. Ганцаараа travel хийдэг байсан. Тэгээ ихэнх нь
Companies гэж болохоор нөгөө тийм бусад хүмүүстэйгээ хамт ингээд олноороо ингээд travel гэдэг байсан гэж байна шүү дээ, тий. Олноороо travel хийснээрээ what were they able to do? Share expenses and supplies. Enable them with other miners гэж чинь бүр ямар ч утгагүй болоо хэлж байна шүү дээ, тий. Ерөөхдөө parents хэлчихсэн юм шиг байна. За. Бусадтайгаа expense and supplies-уудаа ингээд share хийнэ гэдэг санаа гарах гэсэн шүү дээ. Урд нь орчуулж ямар ч утгагүй. Уншаад үзвэл. За, B. Them to share expenses with supplies and other mines гэхэр чинь and other mines гэхэр чинь шал буруу газар орчод байгаа. Тэгэхээр to share expenses гэж байх нь бол зөв. Гэхдээ with supplies and other mines гэхэр нөгөө нэг ихэд very солигдож утгах нь гарч ирээд байгаа байхгүй юу? Энэ нөгөө бусад minor-тойгоо expenses and supplies-га хуваалцдаг шүү дээ, тий. Гэхдээ энэ дээр болохоор expenses supplies-тойгоо хуваалцдаг гэж шүү дээ. Тэгснэ зүгээр other mines болчихно, тий. During the long journey гэхэр буруудах болчихно. The sharing of the sharing of expenses гэхэр чинь энэ бүр шал дэлхийн юм шиг байна. With other miners and supplies. And other miners and supplies-тайгаа sharing of expenses болчихлоо шүү дээ. Тэгээ энэ B-гээс ялгаагүй шүү дээ, тий. Supply-тайгаа бас хамт хуваалцдаг болчихж шүү дээ. Supplies is a thing, it's not someone you can share stuff with, right? Тэгэнгүүтээ энэ болохоор companies that enabled them to share expenses and supplies with other mines гэхэр ингээд яг share expenses ингээд болон supplies-а бусад юутайгаа хуваалцдаг гэдэг яг утга нь. Яг хоёр юмгаа хүмүүстэйгээ хуваалцсан гэж ярьж шүү дээ, тий. Окей. За, тунтая. 4. After disembarking, a several-day mule ride to the Pacific coast was begun. Тэгэхээр энэ ч болохоор disembark хийж байгаа үйл ийц нь болохоор тэр нөгөө өмнөх өгүүлбэр дээр нь гарч исэн хинээс байлаа да. За ямар ч гэсэн энэ өгүүлбэр дээр болохоор D гэсэн үйл ийцнэр гарах ёстой байх. Тэгэхээр энэ ч яг эхний A дээр болохоор several-day mule ride нь өөрөө ингээд disembark хийсэн болоод тэгээд бороо байх. Яа, болчих шүү дээ. Disembark гэдэг чинь ер нь бол leave гарах гэсэн үг шүү дээ, тий. For a journey. Ерөнхийдөө B, A, B, D бүгдээрээ бороо болчих. The beginning of a several mule ride. Энд дээр чи яг disembark хийж байгаа нь яг subject нь буюу хүн байх хэрэгтэй шүү дээ, тий. Тэгээд C дээр яг ганцаараа they гэж орж шүү дээ. Okay. Thank you. За 3-ыг ариуч юм байна уу? Ариуч. За баасанлам. Ben. Okay. За 3-ыг Unable to break down in landfills, the bags harm the animals that consume them. Уутнууд нь амьтдаг ингээд гэмтдэг амьтдад нөөг амьтад нөөг тэр уутын ингээд уутын идэх гэх юм уу эдгээр ингээд аюултай болдог. Тэгэхээр энэ санаа гарахын тулд энэ A нь бол буруу байна. Намайг сонсож байна уу? Яа. Чи идэх гэж юу хараад байгаа вэ?
Биш 3-3 хийгээд тах шиг байна. 3-1 шүү. Yeah, for decades, plastic bags have been a favorite around the world of store owners because of their low cost, 2 cents per bag, in contrast to 5 cents for a paper bag. For decades, plastic bags have been a favorite around the world. So what's wrong with A? Because of around the world of store owners. Гэдэг нь буруу байна тий. Тэр нь нэг favorite болсон. But like it sounds weird. Yeah. Хиний favorite байсан бэ гэдэг нь шууд оруулах хэрэгтэй шүү дээ араас нь тий. A favorite of he юм бэ. Right. The around the world гэдэг чинь тэр store owners-ыга юуж байгаа бас нэмэлт мэдээлэл өгж байгаа detail үстэй. So урд нь орчих. Тэр бол AB2 бол тэгээд CD2 дээр бол дараа нь owners гэдгсэн байна. Гэхдээ C дээр нь болохоор of store owner around the world. This is because of the low cost. In general, why? Because of the more болов. Дээр нь болохоор нөгөө comma байхгүй байна. Like, is that right? And should there be a comma there or not? Should be. Why? Нэг хоёр үйлбэр ингэ салгах хэрэгтэй болохоор. So dig уншид үзэл та. For decades, plastic bags have been a favorite of store owners around the world because of their low cost, 2 cents per bag. Нэг санаа гарч байгаа юм шүү. Okay. See there болохоор яачин. For decades, plastic bags have been a favorite of store owner around the world. This is because of their low cost, 2 cents per bag. This is a comma splice. Хоёр тусдаа independent clause-ыг нэг comma-гаар холбож болохгүй үстэй. And it also says store owner. Олон байна шүү дээ. Тэрдийн зөв байна. Yep. За, хоёрыг let's have Tomujin байна. Ben. Okay, хоёрыг. Used widely since the 1970s, environmentalists now estimate nearly 1 trillion plastic bags are produced worldwide each year. За тэгээд the bags have been used widely since now. The bean love биш байна. Bean зөв. Ихэд одоо нэг юугаа хэрэглэж байгаагаа төгөлчтэй дараа нь 7 оноо хэлмээр байна. Энд дээр болохоор used widely since яг ингээд 1970 оноос амар өргөн өрөөдийг хэрэглэж ирсэн гэснээр одоо энэ тэр нөгөө нэг хүмүүс нь болохоор судалдаг хүмүүс нь болохоор бараг ингээд айгүй холон хэмжээний цүнхнүүдийг одоо юу гэх уутнуудыг одоо жилд үйлдвэрлэж байна гэхээр ингээд үйлдвэр нэг сонирхолтой байгаа байхгүй юу? Чи утгыг яриад юм тий. This is modifiers шүү дээ guys. Used wildly since the 1970s тасал хүртэл явцсан хэсгийг чи modify гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгээ энэ нь яг юу юм бэ гэдгийнх нь араас одоо common-ийнхаа араас шууд subject нь явах хэрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Right. Тэгээ энэ дээр харбал environmentalistууд нь одоо хүмүүсүүд нь used wildly since the 1970s болчихж байгаа шүү дээ. Does that make sense? Wait. No, right. So that's why A is wrong байхгүй юу? Okay? Яг юу нь
ашиглагдсан ашиглагдсан бэ гэдэг чинь энэ дээр environmentalist болчиход байгаа юм зү. За би болохоор одоо болохоор 1970 оноос хойш айгүй өргөнтэй хэрэглэгдэж ирсэн. Тэгээд одоо environment тэр хүмүүс нь болохоор хийж хэрэггүй. Энэ дээр ихэд юуг нь оруулсан байгаа хгүй юу? Одоо яг юу хэрэглэгдэж байгааг хөрвүүлж оруулаад тэрэн дээр яаж байгааг нь хэлж байгаа юм. Is it correct? Байж болохоос би зүгээр яагаад гэмтгүй гэдэг. There's nothing wrong with it байгаа гэдэг. Би буруу гэж бодсон ч гэсэн одоо л би нэрээ утгатай ч юм уу эсвэл ингээд яг нөгөө нэг сэтгэлтэй хамааруулж юм юм уу? Тийм хоёр тусдаа үйлдвэрийг common fan хоёроо холбогдсон байгаа зү. Өөрөнд бол grammatically incorrect байгаа юм байхгүй байгаа зү. Тэгээд яг араасаа nearly a trillion plastic bags are produced worldwide each year гэхэр чинь яг plastic bag-уудаа produce хийдгээ гэдэг цаана нь болж штэ. So B could be it. Эсвэл сидэр нь болохоор яг ихний хэлсэн шиг нөгөө нэг хариултан дээр хэлдэг шиг алдаатай юм байна гэж бодсон. Having been used widely since the 1970s and юу юм бэ? Environmentalist болчихж штэ. C D. Энэ дээр шууд түүхнүүд нь тийм болсон гэдээ хэлчихэж байгаа юм шиг болоод тах юм өгүүлбэр нь. Одоо дунд нь хоёр тасалж орж ирэнгүүт дундлын юм төлөө. Хэрэгтэй өгүүлбэр шиг бодоод ахаа. Non-social clause-га хасаад уншиж юу болчих чинь. The bags but environmentalists гэж штэ does not make sense, right? Okay, so D is wrong. So B зүйл байна. Okay. Тэгээс modifier-д ойлгож чинь үү? Энгийн юмуд гараад их. No. Яг ингээд яг фреймерсээ ойлгохгүй мөртлөө зүгээр яг уншаад ингээд олоод байгаа байхгүй юу? Гэхдээ зүгээр л амар тохиромжтой юм хийгээд байгаа байхгүй юу? So as I said, modifiers are илүү detail өгдөг мэдээлэл гэж хэлсэн шүү дээ, тий. Тэгээд ингээд тэгээд яг юуны талаар мэдээлэл өгöd байгаа юм бэ гэдгийг тодорхой хийж байгаа байхгүй юу? As I said, тэр одоо ямар нэг юмны талаар ярьж байгаа юм чинь тэр subject-аагаа хамгийн байж болох ойрхон газартаа байх хэрэгтэй гэсэн. Okay. So in this case used widely since the 1970s гэдэг чинь logically thinking одоо environmentalistуудыг 1970 оноос хойш ашигласан гэдэг нь болохгүй болчихж шүү дээ. So энэ дээр яг plastic bags гэдэр яриад байгаа юм чинь мэдээж байнга яг юуныхаа paragraph-ийнхаа subject-ийг байнга бодоод явж байгаа хэрэгтэй шүү дээ. Plastic bags-ийн талаар ярьж байгаа маа. Тэгвэл plastic bag-таагаал in used widely since the 1970s гэдэг information хамгийн ойрхон байх хэрэгтэй байна гэдээ харах хэрэгтэй байхгүй юу? Okay. So this is your modifier and this is where you should одоо энэ чинь болохоор буруу газарт оруулчаад байна шүү дээ. Тэгээд яг subject нь юуны талаар detail өгöd байгаа юм бэ? Юуны талаар яриад байгаа юм бэ гэдгийг тодорхойлчвол will be easier. Okay. So let's look at 3. Unable to break down in landfills гэж шүү дээ. За тэгвэл юу breakdown хийж болохгүй юм бэ? Landfills гэдэг чинь нөгөө хог баахан асгацсан газрууд гэдэг чинь зүгээр газрууд тэрийг ярьж байгаа байхгүй юу? Тэрэнд юу breakdown хийж болдгүй юм бэ гэж штэ. Тэгээ something breakdown хийхэр чинь нөгөө хайсан хог нь breakdown хийхтэй муу байлаа гэдэг санал явуулдаг штэ тий. So it has to be what? The bags үстэй. Animals гэж чинь unable to break down in landfills animals гэж we're not talking about animals үстэй. And in the logically it does not fit it's there. Unable to break down in landfills animals гэж орж байна. Амьд зүйлийн хүрээнд breakdown хийн гэхэр чинь нөгөө одоо уйлах, шамдрах утгатай болчихж штэ тий. So animals does not fit гэхгүй юу? And then unable to break down in landfills harm is caused to animals гэхэр чинь harm болоо явчихна штэ тий. Я harm чинь ингээд palpable баригдах яг зүйл биш юм чинь. Угаасаа landfill breakdown хийн гэж ярихад болохгүй байгаа зү. It does not make sense. Тэгээд яг эдгээр bags нь landfill буюу тэр хогны юунд нь одоо юу чадахгүй юм байна. Уусаж алга болж чадахгүй юм байна. Тэгвэл тэр bagууд нь
яг идж байгаа амьтдуудыгаа harm хийгээд байдгаа гэдэг яг бүтэн санаа нь явж болж байгаа үстэй. Right. Одоо дээрсэн ойлгосон уу? Yeah. Okay, 4. Дөрийн 1. За төвшөө хий чинь. Яна. Bioluminescence гэнэ. Энэ л гэрэл яадаг гэрлийн гэхээр би юм болов? Би юм болов? Why? Гэрлийн тухай яриад юм л да. Тэгээд гэрлийн яадаг гэрэл гэхээр ингээд хими юм урлаар үссэн. Яриадтай юм болов. A дээр нь ямарсан байгаа чинь bioluminescence is light produced within a living organism that is created by a chemical reaction. Зөндөр болохоор living organism нь chemical reaction-аас болоод үүсдэг гэдэг санаа явуулсан байна шүү дээ. This is a misplaced modifier байгаа тийм. Living organism чинь chemical reaction-аас болж үүснэ гэдэг чинь does not make sense. So B, bioluminescence is light created by a chemical reaction and produced within a living organism. Зөндөр болохоор bioluminescence нь яаж create болт юм бэ? Тэгээд яаж created, яаж produce болт юм бэ гэдэг санаа шууд хэлсэн байна шүү дээ. So could be. C, bioluminescence iris гээд араас нь independent clause оролцсон. Хоёр independent clause-ыг ганц таслаар холбогдсон байхаар чинь comma splice. Right? So D. Бас л нөгөө living organism. Living organism-ыг болохоор бас created by a chemical reaction болгосон байна шүү дээ. Тийм. Дөрөв бий болно гэсэн. Okay. За, ингчин сая яриад ойлгосон уу? Ингчин хоёрыг хийгээд үзэх үү? Ойлгохгүй гэж бичсэн юм. Ойлгохгүй л. За хамтдаа хийгээд харъя л та. За. Dwelling almost exclusively in saltwater habitat. Okay. And then яачин. Дахиад paragraph уншаад юу л та. Яг юуны талаар яриад байгаа вэ? Bioluminescence is light created by a chemical reaction and produced within a living organism. Most bioluminescent organisms are found in the ocean, although a few, including fireflies and certain fungi, are found on land. Dwelling almost exclusively in saltwater habitats, some forms of bioluminescence is produced by approximately 90% of deep sea creatures, including fish, bacteria, and jellies. За, энэ дээр болохоор гаргаж байгаа санаа нь болохоор яг нэг bioluminescence-ийн талаар яриад шүү дээ, тий. Энэ dwelling almost exclusively in saltwater habitats нь болохоор some forms of bioluminescence. Энэ дээр болохоор A дээр зүг байгаад байгаа хгүй юу? Яа тэгвэл some form of bioluminescence гэдэг чинь болохоор яг bioluminescence-ийн ямар нэгэн юуг яриад байгаа шүү дээ, тий. It's still talking about something embedded to the organism-уудыг ярьж штэ. They яадаг гэж нөө saltwater habitats and dwell хийдэг гэхээр ч амьдардаг байдаг гэсэн үг байхгүй юу? So dwelling almost exclusively in saltwater habitats таслах гэж явж байгаа шүү дээ. Тэр нь болохоор subject-гүй хэсэг байгаа гэдэг энэ тасал хүртэл. Subject-гүй байгаа болохоор subject нь одоо dangling modifier байна гэж харангуйтаа subject нь шууд таслынхаа араас орох ёстой гэж хэлсэн шүү дээ. Right? Тэгээ яг таслынхаа араас тэр some form of bioluminescence гэдэг bioluminescence-ийн нэг формыг яриад байгаа юм байна, нэг organism-ийн яриад байгаа юм байна, subject байж болж байна. It makes sense that A should be the correct answer баггүй юу. So B-г харъя л та.
They dwell almost exclusively within saltwater habitats, some form of bioluminescence. За энэ дээр болохоор they dwell гэдэг алидийн subject оронгуудаа араас нь давхар some form of bioluminescence гэдэг ямар ч тасал өдөргүй орчоор чинь энэ дээр болохоор яаж юм. Doesn't make sense байгаа байхгүй юу? Grammatically incorrect болчихж байгаа. Okay. Sea carpal saltwater habitats being dwelled in almost exclusively by them, some form of bioluminescence. За энэ дээр болохоор ямар ч утгагүй болчих штэ. And also by them get subject ороод ирчих чинь тий. Тэгэхээр яг нь technically хоёр independent clause-ыг дан коммагаар холбоцоор чинь comma space үүсэж байна гэж see also буруу болчихгүй юу? Decarbal bioluminescent organisms dwell almost exclusively in saltwater habitats, and some form of bioluminescence is produced by approximately 90% of sea deep creatures, including fish, bacteria, and jellies. Wait, this is produced by. За энэ дээр болохоор яг чинь also correct байх юм. Намтай юм болоо. Bioluminescent organisms dwell almost exclusively in saltwater habitats гэдэг нэг санаа байж болж байна те. Тэнгүүтээ and some form of bioluminescence is produced by approximately 90% of sea deep creatures гэдэг юмгуудаа бас бүтэн үрбэн яваад штэ. I think this is юуны номны алдаа. Гэтэ одоо энэ modifier-уудаа дангийн modifier-ууд нэрээ ойлгож байна уу? Has to be dwelling гэж орж ирэл одоо шууд subject-гүй байна гэж харбал одоо энэ чинь бол technically dependent clause штэ тий. Dependent clause-ыг independent clause-тайгаа ганц comma-гаар холбож болдог гэдэг дүрм явж штэ. Гэтэ яг үгээр нөгөө dependent clause-ийнхаа араас шууд subject нь орж ирэх хэвээр. Right, modifier байвал яг юуны талаар яриад байгаа юм бэ гэдэг нь тодорхой байх хэвээр гэдэг санаа явж байгаа байхгүй юу? За last two. No, not last two. Okay. So namuna нэг хэлж. Consisting mostly of scenes shot in real time. Small cast and simple props typically characterize these films. Тэгэхээр consisting mostly of scenes shot in real time. Тэгэхээр scene shot in real time бас тэгж consist бүтсэн ч юм уу? Юм нь өөрөө фильм шүү дээ. Тэгэхээр фильм харах хэрэгтэй. Тэгэхээр энэ буруу болчихлоо. Small cast нь тэрнээс бүтсэн гэдэг байгаа болохоор тэгэхээр бигээ харангууд ялгаагүй байна тий. Тийм ээ, ялгаагүй байна. Scene болохоор these films are typically гэдэг фильмийг яг тийм гэж хэлж байгаа болохоор scene зүг болчихлоо. Yep, and тийм болохоор яг адилхан. Тэсмээ. Тэгэхээр болохоор таслал and гэхээр чи угаасаа хоёр independent clause-ыг таслах хэрэгтэй шүү дээ тий. Уртлах independent clause байж болохгүй болохоор these automatically correct. Yep, so энэ дээр яг зөв яг consisting mostly of scenes shot in real time гэж штэ тий. Тэгэхээр яг юу энэ жижиг shot-ууд нийлээд нэг юмыг бүрдүүлдэг гэдэг чинь болохоор мэдээж film нь байна штэ тий. So that's why C is correct. Okay. За хоёр let's have Anand no. Hello. But while it was once difficult for filmmakers to obtain the necessary equipment, professional quality digital cameras are now widely available to filmmakers that are inexpensive. That are filmmakers who are expensive. Ямар санаа нь болох энд юу олгоч чинь? Filmmakers амгүй гэх юм уу? That are filmmakers-уудыгаа хямдхан гэж хэлсэн ба шүү дээ, тий. So that is professional quality digital cameras are now widely available to filmmakers and these are inexpensive. Тусдаа явууч чи яг these гэдэг нь хин рүү refer гэдэг байгаа юм бэ? Filmmakers юм уу эсвэл digital quality digital cameras яриад байгаа юм гэдэг нь тодорхой биш шүү дээ, тий. The secret now professional quality digital cameras are widely available to filmmakers that are inexpensive.
Бас тэгэхээр filmmakers inexpensive option. Yep. Didn't article Inexpensive professional quality digital cameras are now widely available to filmmakers. Filmmakers they are the хинтон гэсэн мөртөө одоо сайн чанарын камеранууд одоо энэ жирээ юм кино бүртгэгчид ашиглагдаж болох боломжтой байна. Энэ дээр болохоор яг inexpensive гэдгийг яг тэр камерага modify хийсэн гэдэг зөв байрлуулсан байна шүү дээ, тий. That's why it is correct. Okay, thank you. Oh, this is some. Yeah. Okay. Ингээд дууссан байна. За. We weren't able to do relative pronouns. Гэтэ guys сая яг modifier-ууд ойлгосон уу? Okay. So you just have to make sure that the subject that is modifying is placed correctly. Okay. Okay, so relative pronouns дараач хичээлд орох ч одоо. Тэгээд I will post a poll that will ask you what subjects you find the most hardest and how you want to carry on our classes. Тэрэн дээр бүгд яг юугаа саналаа өгөөд яваарай. За. За өөр асуух юм байна уу? Өөр stating тийм үү, writing, reading тийм дасгал ажлын ном байдаг юм уу? Agriculture өөрөө. Би танарт болохоор бас нэг нөгөө одоо 2 гэдээ оруулаад байгаа assignment-ууд байна шүү дээ. Тэднийгээ болохоор College Panda-гаас хийж байгаа. I can post that on the SAT reading writing channel. Тэрнэр болохоор илүү юу байгаа л да. Яриагүй хитэн сэдвүүд, яриагүй шашин зүгээр нөгөө энгийн сэдвүүд одоо like verb tense байдаг ч юм уу, тиймэрхүү сэдвүүдийн бас асуулууд байгаа. So if you want to go over those you can. College Panda болохоор бас нэг арай тийм down to earth гэдэг. Арай яг тийм яг нэг colloquial яг хүнтэй ярьж байгаа юм шиг тиймэрхүү байдлаар бичсэн байдаг. So it might also be easier. Тэрэн дээр болохоор зарим юунуудын бас brush up хийгээд одоо tense байдаг ч юм уу, зарим нөгөө юунуудаа grammar дүрмүүдээ хараад явж бас боллоо гэсэн үг. So I'll post that. Тэрнийх нь хариултууд. За өнөөдрийнхаа юг би орой оруулъя. За өнөөдрийнхаа юг пост хийчихэд асуултуудыг оруулчаад. Okay. За so цаг болчлоо. I will see you in the next class, okay? Paul дээрээсээ оролцоорой. Bye. Bye.